За, сайн байцгаана уу. За, пэйж дээрээ пранк тогтох пэйж дээр бас лайв хийлэг удсан байна. Тэгээд нэг хальт лайв хийж өө. Хүн байна уу? Хүн гэж байна уу энд чинь? Вау, хүн ороод ирж байна ой. За, идэвхгүй байгаа хаяг дээр маань хүмүүс байна шүү. Мм? Байгаад байна шүү. За, 2026 оны 4 сарын 18-ны сайхан оройн мэндийг хүргье. Тэгээ та бүхэн маань сайхан амарч байна уу? Амралтын өдрийн мэндийг хүргье. За, пранк тогтох энэ пэйж дээр бас лайв хийлгүй нэлээ хөөрхөн удаад байгаа. Огт бичлэг оруулахгүй байгаа. Тэгээд бас нэг идэвхжүүлэх маягаар те хааяадаа бас нэг жоохон нэг лайв хийж нэг бичлэг оруулж байхгүй бол бас те болохгүй дээ гэж бодоод. Энэ удаа лайв хийж байгаа шүү. За, Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотоос та бүхэнд мэндчилж байна. Наач усан уу? Өгч. Тус тэнд энд байхгүй юу? За. За, чи хүн байна уу манайхаа? Алим чимэглэсэн хулгайч чи өөрөө зайлаач. Нэрээ нууцалчаад зургаа нууцалчаад тий. Тэгээ сошиалын араас хүнийг ингэж одоо муулдаг. Энийг хулгайч нар зүгээр зайлах хэрэгтэй. За, Отгон Эрдэнэ хай бро. За, сайн байна уу ингээд нэр зургаа нууцлсан гэсэн бас тий. Хай бро мро гэдээ бас тий сайхан мэнд бас асуух чинь бас гоё байхгүй юу. За, орой мэнд ээ залуучуудаа. Орой мэнд ээ. Тайван байна. Оо, энэ чи бас хөөрхөн те идэвхгүй байгаа хаяг гэхэд бас л хэдэн хүн үзээд байна шүү бас. За, би бол ерөнхийдөө бол бараг шин тогтох гэсэн хаяг дээр голцоо байгаа. Та бүхэн мэдж байгаа бах те. Араг шин тогтох гэсэн өөрийнхөө яг одоо жинхэнэ өөрийнхөө яг аккаунт дээр яг идэвхтэй байдаг. Энэ 94 мянган дагагчтай аккаунт дээр идэвхгүй байгаа. За, юуны талаар лайв байна гэсэн байна. За, энэний талаар сайдчих юм байхгүй, зүгээр л лайв хийж байгаа тий. Хааяа бас идэвхжүүлэх гэж байхгүй бол хааяа ингэж бас нэг пэйж рүү орж бас нэг лайв маа хийж байхгүй бол болохгүй болд юм аа. За, Пүрэв жаргал пүүжээ гэдэг хүн сайн байна уу? Пүрэв жаргал пүүжээ гэнэ. За, сайн байна уу? За, хай миний бро Батцогт сайн байна уу? За, тэмцээн юу болж байна гэсэн байна. Аа, тэмцээн болж байна. Тэгээд энэ хаяган дээрээ би бас ингээд юу Отгон Баянмөнхийн дуу хэн сайн дуулах вэ? Аа, уралдаанд бас орсон. Сарын өмнө зохиогдсон уралдаанд өнөөдөр орлоо. Маргааш одоо сүүлийн хугацаа байгаа. Нэг өдрийн өмнө орж байна. Тэгээд одоо ямарсан тэгээд сарын өмнө бичлэг явуулсан хүмүүстэй өрсөлдөж байна да. За, Пүрэв жаргал пүүжээдээ маш их баярлалаа. Гоё дуулсан байна. Лайк, шеэр хийсэн шүү, амжилттай гэсэн баярлалаа. Маш их баярлалаа. Бүсгүй маань. Одоо эмэгтэй хүн юм шиг байх юм те Пүрэв жаргал пүүжээ маань. Баярлалаа, баярлалаа. За, тэгээ та хүмүүс сайхан амарцгааж байна. 2024 оны 4 сарын 18-ны сайхан оройн мэндийг хүргэе. Бүрэн гэрээнд мутралсан. Монголын түүхтэй амнэгтэй. За, тэгээд богинохон нэг live, богинохон live хийж байгаа шүү. Тэгээд энд хүрээд бүгдээрээ live өндөрлөе. Жаргал сайхны юм болж юм Зено bro гэсэн UM bro. 50 bro. Орой мэндээ гэсэн байна. Мөнх та сайн байна уу? Сайхан аварж гин үү? Аварж байгаа дарга уу? Ажил амьдраланд дажгүй юу? Би тийхэд ангуу. Орой мэндээ. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотоос та бүхэндээ мэндчилж байгаа шүү. За, проект тогтох буюу арагшин тогтохоор нь 50 байна. 50 байна. Тэгээ та бүхэн миний энэ дээр share лсэн байгаа нэг шар дээлтэй цэргийн тухай дуу дуулж байгаа. Тэр та бүхэн маань ороод like, share, comment хийгээд өгөөрэй. Тэгээ баярлалаа гэж та бүхэндээ хэлмээр байна. Орой мэндээ төгсөн ганаас хүчин та сайн байна уу? Сайхан орой мэндээ үргийн орой хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй. 2026 оны 3 сарын 10 4 сарын 18-ны сайхан орой мэндийг та бүхэнд хүргэе. Энэ амралтын өдөр гэж байгаа тий. Амралтын өдрийн сайхан орой мэндийг хүргэе. Тэгээд би сая хэллээ. Проект тогтохын page дээр би ер нь огт live хийхгүй удсан байна. Тэ. Тэгээ одоо ер нь постыг оруулахгүй байгаа. Тэгээ идэвхжүүлэлт бас хааяа нэг сэргийж авахгүй болохгүй гэдэг үүднээс live хийж байгаа шүү. Тэгээ хэдий хүн үзэх нь хамаахгүй 50 хүн үзэж гэж чинь тэгэхээр том амжилт шүү. Баярлалаа та бүхэндээ. Тий, 50 хүн үзэж шүү. Чи одоо гонь шүү дээ. Тэ? Саяхан шүү. Их бол хаан байна гэсэн байна. Их бол гэрте байгаа хаа. Их бол гэрте байгаа шүү. Тэ. Баярлалаа дүүдээс. Баярлалаа, баярлалаа. Ажил алба өндөр ямар учиртай live бэ? Гадаад улсаас үзэж байна. Наабад хоёр юу болсон бэ? Хууль шүүх. За, Наба бид нар хууль шүүх гээгүй. Наба бид нар учраа олцоосоо эр хүмүүс шиг учраа олцсон. Тэгээд яг хөө би сая энэ дөрөв хэллээ те. Бас нэг эр хүмүүсийн хооронд үл ойлголцох асуудал гарсан. Хутга шувуу бүү шийдэм гэж одоо те юм гарсан. Тэгээд арай нэг бие биенийгээ хутгалаад арай бие биенийгээ буудчихгүй хүн шиг тэгээ ямарсан саллаа. Тэ тэгээд надаас уучлалт хүссэн. Тэгээд би ч эргүүлээд одоо уучлсан. Тэгээд би ч одоо амархан хүнийг уучладаг учраас хүнийгээ тэргээ уучлаа тий. Окей өгш одоо ийм тийм байхгүй шүү гэдэг хоорондоо билээ сайхан ирч хөөрөөд одоо салсан. Тийм байгаа шүү. Тэгээд эрчүүд би бие биенийгээ уучлж байх хэвээр. Эрчүүд бие биенийгээ бас тий. Тэр нь эрчүүд хэлдэг хүн бид нар бие биенийгээ уучлж байх хэвээр гэж зүйлийг хэлж байгаа. За, баярлалаа. Тэгээд би сая хэллээ. Өөрийнхөө page дээрээ бас ингээд хааяад live гэж идэвхжүүлж байхгүй болохгүй байгаад учраас ингээд өөрийнхөө live дээр page дээрээ live хийж байгаа шүү. Тэр уралдаа юм уу цэрэг хувцастай тийм ээ уралдаан шүү. Манаас хүч байхаа та share лээд өгөөрөө. За, алим жимс гэсэн хулгайчийг block лно. Энийг мэдрэл муутай нэг би нэг ийм өөрөө сэтгцийн өвчтэй юм байж ингээл хүн юм дээр юм бичээд байдаг. Block лчлоо. Тэр уралдаан шүү. Тэгээ цэрэг хувцастай уралдаан шүү. Ганаас хүч байхаа та сайхан share лээд өгөөрөө гэдэг гэдэг групп рүү бас block share гэдэг орой мэндээ андаа гэсэн манай Эрдэнэ бол ороод ирсэн. Эрдэнэ бол сайн байна уу шүү. Сэн сайхан юутай байна. Орой мэндээ өгш ажил ажил албан сайн уу? Тэ. За, мөнхийн увсан минь баасан суулаач шиг бас block лноо. Мэтрэл муутай нэг иймхүү хүний одоо нөгөө тэ live дээр орж иж ингэж өвчнөдөг ийм солиотой ийм нэг мэдрэл гаруудыг одоо иргэд энэ орчлон руугаас зайлуулах цаг юм болсон. Тий, block лох цаг юм болсон. Өмхий увсч гэж. Тэ чи ер нь миний оноо увсынхны IQ-г ухааныг потенциалыг гүйцэхгүй ш юм уу? Новш минь. За, ахын share лээ гэсэн. За, баярлалаа. За, би share хийнэ гэсэн. Баярлалаа минь хоёр минь маш их баярлалаа. Норгийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй. Баярлалаа энэ гоё тий сайхан share хийнэ, дэмжинэ гэж байгаа хүмүүст маш их баярлалаа. Сайхан like дараад өгөөрэй. Share хийгээд өгөөрэй. Мөнх дэлгэр сайн байна уу? Сайн орой мэндээ гэсэн. Орой мэндээ сайхан урж гинүү ажил алба амьдрал нь сайн уу? Би хаа сайн уу? За, тэгээ проект тогтоох page ээсээ та бүхэндээ мэдчилж байна. Проект тогтоохоо идэвхжүүлэхгүй бол бас хаяад тий. Бас ингэж live хийж байхгүй бол болохгүй байгаа даа маа. Тэгээд тийм учраас та бүхэндээ мэдчилж байгаа. Нэжгээд группт share лээ. Баярлалаа. Номон байгальд маш их баярлалаа. Нэжгээд их олон группт share лсэн байна. Номон байгаль намайг маш их дэмжиж байгаа. Найздаа маш их баярлалаа. Тэгээд хүн дэр сэтгэлийн сайхан өглөг, сэтгэлийн сайхан одоо тийм үг хайрлан гэдэг чинь одоо увс хүн хүн биш ээ гэж байна. Увс хүн төрийн дулгуур юу лээ? Дөрөв хүн төрийн дулгуур, дөрвөн шир малын дулгуур гэсэн. Увс хүн. За, энэ манайхан би нэг зүйл гайхаад юм аа. Увс халх хотон дөрөв гэхгүйгээр те, бүгдээрээ ялгаагүй л монголчууд шүү дээ. Баасан баасан гэсэн хулгайч бол зүгээр яг хятадыг дахин шүтдэг. Хятадын одоо энэ гар хөл болсон энэ хулгайч нарын бас нэг л үр үндэс ч юм уу те, тийм л хүн байгаа байхгүй юу? Монголчуудад дургүй те, монголчуудад хагаралдуулж талцуулах тийм дуртай, тийм захиалгаар ирсэн тийм чөтгөрийн одоо сатан гэх юм уу те, тийм л одоо нэг тийм чөтгөрөөс одоо нэг тийм одоо заяагдсан чөтгөрөөс одоо нэг чөтгөрийн тийм даалгавраар ирсэн хүн байгаа байхгүй юу тий. Тийм учраас энэ одоо Давжалганы үзэл гаргаад байгаа энэ нөхдүүд бол ийм л байгаад байгаа юм л доо. За, Монголын еврей нар юм. За, Монголын еврей нар бимба одоо сайлаад байгаа юм муулаад байгаа юм нэг. За, итгэв итгэв гэж. Хөдөө хэрэглэх шаардлага хүсэл алга гэж. Усан харин хүн жартай хүмүүс байдаг шүү. За, харин тэгээд хаа газрын хүмүүс одоо сайнтай муутай л байдаг шүү дээ тий. Сайнтай муутай байна. Тэгээд заавал одоо тий тэр муу, энэ муу, энэ тэр муу, энэ сайн гэсэн одоо ойлголт бол байхгүй. За, молрын бишээ сайн байна уу? Амжилт хүсье гэсэн байна. Баярлалаа, баярлалаа. Сайхан оройн мэндийг хүргье. Тэгээд сайхан дэмжиж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Өнөөдөр би л агшин жоохон тунгал, би л агшин жоохон муу байна. <laughs> Толгой өвдөж байна. Толгой гайгүй байгаа, зүгээр зүгээр. Амжилт хүсье гэсэн байна. Амжилт, баярлалаа, брата, баярлалаа, баярлалаа. Мөрийн гэрээнд мотрлсон. За, тэгээ та бүхэн маань ороод сайхан share хийгээд өгөөрэй. Зөвхөн өөр төрөө биш, хэд хэдэн группийг share хийгээд хамгийн гол маргааш хугацаанд дуусч байгаа шүү. Сүүлийн хугацаа маргааш байгаа шүү. Өргөдөлтөй хүүгийн хөлийг чөлөөлгөнө. Өргөдөлтөй хүүгийн хөлийг чөлөөлгөнө. Баасан гэсэн сатаны нэг зарлигаар ирсэн хулгайч юм чи юу гэдэг байгаа юм бэ? За, баахан групп share хийсэн шүү. Баярлалаа. Мэнд танд маш их баярлалаа. Би хэлж байгаа сарын өмнө зарлигдсан уралдаанд өнөөдөр би нэг хоногийн хугацаатай орж байгаа. Өнөөдөр ингээд би бичлэг тавьсан. Маргааш хугацаанд дуусч байгаамаа. Тэгээд сарын өмнө орсон хүмүүстэй ингээд өрсөлдөө явж байгаадаа маш их баяртай байна. Одоогийн байдлаар 3.4 дэх байранд явж байгаа. Эхний 3-д орчвол бас болох гээд байна гэж. <laughs> Тийм үстэй манайхаа. Дөв жалгаар ирдэг юм бол хүн биш л дээ. Тэгэлгүй яах вэ? Дов жалгаар ирдэг хүмүүс бол зүгээр яг үнэнд хэлэхэд хятадын гар хөл болсон хужаагийн нэрлэлүүд юм уу, нэг бол чөтгөрийн одоо зарлигаар төр энэ орчлон хорвоо дээр нэг арай биш нэг хэдхэн одоо жилийн настай ирсэн тийм л хулгайч нар байдаг байхгүй яг үнэнд хэлэхэд тий. Хэдхэн жилийн хугацаатай нэг за одоо нэг 30 настай байлаа гэхэд одоо нэг 10 жилийн ас үлдсэн үгүй юу тий. Хавь нутгийн мундаг дуучин Отгон Баян бүгийн бэжээр ороод тогтоогоод дэмжээрэй. Баярлалаа. Номон байгальдаа маш их баярлалаа. Сайхан намайг урмын хайрлаж баяр найздаа маш их баярлалаа. Лайвч дууж хэзээ байдаг. Лайвч дууж уралдаан байна. Тэмцээн байна. Тэмцээн уралдаан биш л дээ. Тоглолт нь удахгүй болноо. Тэгээд бас сайхан ирж дэмжиж үзэж үзээрэй гэж та бүхнээсээ бас хүсэж байна. Баярлалаа. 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 За, баярлалаа манайхан. Энийг заавал миний энэ бичлэгийг одоо заавал лайк, share шаардлага байхгүй. Тэгээд та бүхэн сайхан бас үзээрэй те. Тэгээ яг хүмүүс нөхөд үзэх бүрэн дүүрэн боломжтой байгаа шүү. Байгаа шүү. Тогтоон бол ерөнхийдөө бол арагшин тогтох гэсэн өөрийнхөө хаяг дээр яг жинхэнэ аккаунт дээр байгаа даа. Яг юм болохоор яг нөгөө миний нөгөө дагавар одоо нөгөө тийм пэйжлтэй анх тэгээс хөгжүүлж л одоо 94 мянга 95 мянга орчим дагагчтай болсон байна. Гоё тулш шүү. Амжилт хүсье гэсэн баярлалаа. Одоо очлоо. Танд маш их баярлалаа. За энд хүрээд бүгдээрээ live өндөр 2026 оны 4 сарын 19-ний сайхан оройн мэндийг та бүхэндээ дахин дахин найлхан үлдээд маргааш хүрэн болох чи удахгүй 5 сар гарч байна. 5 сарын бас тэ бүгдээрээ таваараа сайхан бас угтаж авцгаая. Удахгүй 6 сарын 100 зуны 100 6 сарууд эхлэж байна. Тэгээд зуныг та бүхэн үр бүтээлтэй бас тэ гэр бүл найз нөхдөөр бас сайхан өнгөрүүлээрэй гэж та бүхнээсээ хүсээд энэ удаагийн пранк тогтох буюу арагшин тогтохын live ыг бүгдээрээ энэ хүрээд өндөрлөё. Юу гэж бодож манайхаа сайхан дуулах уу, нэг бол ганц нэг дуу авах уу? Дуулахаар одоо хажуу талын хүмүүс одоо бас ингээ болиоч тогтгоо хан дуу чинь хан нэвтэрч орж ирээд байна гэдэг ингээд айгүй төвөгтэй ингээд гомдол эхэлдэг байхгүй. Тэгэхээр бас дуулахад айгүй бас хүндрэлтэй. BRT гүдэж улаан пин чамайг юу гэнэ? За, Ганаас хүчин гэсэн пэйж. За, би Ганаас хүчин та нар хүслийн та нар хүслийн олцсон байгаа. Би хүслийн авцсан байгаа шүү. Ороод ирээ яаж байгаа бүү болох уу бро? За, болсон шүү. За, сайн байна уу? Сайхан минь үү? За, сайхан урьж байна. Оо, сайхан урьж байна уу? За, над руу хүслээ явуулсан байхаар хүслээ авчлаа. За, баярлалаа. Ахин хүслээ байна уу? Аа, за, Оросын аль сум вэ? Бөхөрө сум. Аа, Бөхмөрийн сум, нөгөө гоё сум шүү дээ. Манай заан хад мад гэ тий бас айгүй. Манай аа сум гоё сум шүү дээ. Гоё мэлбилгүй байх. Байгалийн үзэсгэлэнд одоо тогтсон, бүрдсэн гоё газар шүү дээ. Баян ногоон нүүртэй хиллэдэг тий. Яг тийм шүү дээ. Яг хажууд нь шүү дээ. 7 км зайтай хиллэдэг шүү дээ. Ногоон нүүр тий. Тэгэлгүй яах вэ? За, хаж төрөлөнд очгүй юу? Өө яаж. Намайг бас дэмждэг сайхан коммент, лайк, шеэр харамгүй түгээж байдаг. Баярлалаа. Тийм, нутгийн хүчиндээ нэг л дэмждэг шүү дээ. Байнга дэмждэг. Харин би таныг харж итэй бас намайг бас ингээд гоё гоё эерэг коммент бичээд гоё гоё ингээд тий гоё гоё бичээд баярлалаа шүү. Энэ тий. За, өөр сенсээ юу та? Оо, тайван сайхан. За, хаана ажиллаж амьдарч чинь бро? Аа, юм барилга яваад байна да. Гоо энэ тойм яваад байна. Аа, Улаанбаатарт байна уу? Улаанбаатарт уу? Улаанбаатарт байна. Аа, за, ажлын дажгүй юу тэгээд? Дажгүй. Нээрээ барилга гэснээс нэр одоо барилгын одоо ажил хэр байна? За, мөн одоо цалин бүндүүгээ хэр өгч байна? Цалин. Гадуур бас янз бүрийн барилгад байгаа. Бас нэг ганц нь холихтой хүмүүс зөндөө байгаа. Манайх бол тийм байна. Манайх яг Оросын харьяа хүмүүс байгаа. Тэгэхээр бид нь. Одоо ингээд хүмүүс ингээд яг нэг л ярьсных барилгын үнэтэй бас ярьсных хүмүүс одоо залуучууд ингээд одоо ажил төрөл хийхээр ингээд барилгын ажил хийхээр одоо мэдээж залуучууд бол тэгэл яг үнэ мэргэжлээрээ ажил хийхээр мэргэжил нь одоо офисын ажил бол ховор болоод байгаа шүү дээ. Тэгэхээр дээд мэргэжилтэй залуучууд ч гэсэн бүгдээрээ барилгын ажил хийгээ явж байгаа. Барилгын ажил хийхээр ингээд цалин мөнгө өгөхгүй байна гэдэг асуудал яригддаг тий. Тий, зөндөө тийм газар байгаа шүү дээ. Тий, аа гэхдээ муу газар ч байгаа, сайн газар ч байгаа тий. Тийм хүмүүс зөндөө байгаа. Одоо барилгын туршлага хэдтэй вэ? Өдрийн өдрийн? Аа. Одоо барилгын туршлага өдрийн хэдтэй вэ? Барилгын туршлага хэд вэ? Цалин Одоо өдрийн хэд гэж байна? Барилгын туршлагын цалин? Аа. 100 150 180 хооронд байгаа шүү дээ. Аа, хамгийн дээд талын цогийн зотол байгаа. Би нэг 2 жилийн өмнө ажиллаж байхад нэг 100 муутай байсан. Одоо бол өссөн юм байна тий. Одоо тий. Одоо барилга тэрнээс цалин өссөн шүү дээ. Одоо мужаас өчөө болохоор ажил бараг 200 300 хүрчихсэн шүү дээ. Сарын. Аа. Би нэг юм асуучих бро. За. Одоо энэ нэг бидний аялга гэдэг юм байна шүү дээ. За, тийм. Чи энэ та энэ талаар одоо юу гэж боддог вэ? Та бас одоо аялга, та өөрөө бас аялгатай хүн байгаа байхгүй юу? Тэгээ би ч аялгатай. Тэгээ одоо энэ улс аялгаа бол мартна гэж байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Энэ бол өө биш өв биш дээ. Бахархал биш дээ бидний. Бахархал шүү дээ. Тийм. Тэр яаж нэг чинь бас бахархал байдаг байхгүй юу? Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Тэгээ би бас байхгүй юу? Аялгаараа явж байгаа хүмүүсийг бас хараад бахархдаг байхгүй юу? Вау, гоё юм бэ гэл. Гоё шүү дээ. Аялгаараа явдаг хүмүүс зөндөө шүү дээ. Гоё ярьдаг хүмүүс шүү дээ. Одоо манай энэ дуучин Сомоны Жавхлан хүртэл аялгаараа ярих гээд би аялгаараа ярих гэж чаддаггүй маа гэж тэгдэм байлээ бас. Тийм шүү дээ. Одоо ярьдаг л хэлгүй. Тий, энэ бол бахархал шүү. Тий. Улс хүн одоо зүгээр л байдаг шүү дээ. Одоо хотод байгаа хүмүүс байдаг шүү дээ. Аялга бол мартна гэж байхгүй шүү дээ. Хэзээ ч алга болохгүй тэр. Байж л тэр аялга. Зөв. Аа, тэгээд одоо Улаанбаатарт ажиллаж амьдрал тэгэл байж гэнэ тий. Тий. Улаанбаатар ажил амьдрал ажиллаа. За, өөр хэлж ярих, өөр ярилцах одоо зүйл юу вэ? Бас чөлөөтэй хамаагүй нэг одоо нэг хоёулаа 2 3 минут яриад 5 минут яриад лайваа дуусгая. За, тэгээ. Одоо өөр юу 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 дэмжлээ дөрөв асуух юу вэ? Тэгээ яг хөө тэгээ юу асуух тий. Ажил нь сайн явбал болоо. Бас маань би бас 8 цагаанд яваад 8 8 ийм үед болсон зураг яваад байсан. Нэг л яг юуд бас нэг муу хүнтэй хамт яваад тэр хүн маань намайг жоохон залилчихгүй юу? Ойлгогдсон юм. Ойлгогдсон. Тэгээд яг хөө тэгэл. Хаясан л доо. Тэгээд одоо за болио болио. Аа, энэ сайн таньж явахгүй тэр аюултай хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Хүнийг сайн таньж явж байхгүй. Сайн мэд Тэгээд туршлага болоод үлдэж байгаа юм л даа. Тий. Нэг удаа яхаа туршлага болж байгаа хоёр дахь бол алдахыг хүсэхгүй шүү дээ тийм ээ. Одоо хоёр дахь алдахыг хүсэхгүй шүү дээ. Одоо чинь тий. Бас хэн хэн бэ гэдгийг бас тодорхой хэмжээнд мэдээд явчих тийм ирч тийм байлээ. Тэгэхээр одоо алдахыг хүсэхгүй. Тэгээд би цаашдаа 8 хийх бодол байдیں۔ Яа, болж штэ. 8 ч болох зүгээр штэ. Тийм болох зүгээр. Хамгийн гол нь. Тэгээд хоттой байна уу? Баярлалаа. А? Хоттой байна уу? Тий, одоо Улаанбаатарт л байна. Эхнэр авсан уу? Авгаа авсан уу? За, харин авгаатай болоогүй л байна даа. Эхнэр аваагүй л байна даа. Одоо тэгээд байгаад байна. Хөгшчүүл одоо хөгшчүүлээч тий. Харин яг вэ болон бол. За за танд маш их баярлалаа. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд бас энэ бас live маань орж хүсэл явуулсанд маш их баярлалаа. За. Өөрийгөө танилцуулаарай гэнэ хүмүүс. Сайхан амраарай. Өөрийгөө танилцуулаарай гэж шүү. Өөрөө хэн бэлээ, хэн гэд хүн бэлээ бас сайн тодорхой танилцуулчаараа товч үг байна. Тийм надад танилцуулъя гэдэг юм уу? Би ч Уус аймаг шүү дээ. Өөрийгөө. Уус аймгийн Бохир сум байх. За, нэр. Бараг 2002 онд ирсэн шүү дээ Улаанбаатар хотод. Намайг Ганцлаг гэдэг. Хэн гэсэн бэ? Ганц өхөө тий. Аа за. За за. За баярлалаа. За баярлалаа төв. За баярлалаа. За. За. П чайгын ганаас ирсэн гэж явдаг юм. Баярлалаа. За баярлалаа. За сайхан амраарай. За таслаарай. За. За. За тэгээд ганц бах маань орж ирээд бас сайхан буу боллоо. За энэ баасан гэсэн нэг энийг чөтгөрийн одоо нэг зарлигаар ирсэн те энэ орчлон ороод ирээд хүмүүст муу юм үйлддэг нэг чөтгөрийн сатан те сатаны нэг үр сад бас энэ нөхөр за ока гэсэн энэ хоёр гаргаж одоо блоклоо. Тийм болоочтой одоо тий одох шаардлага байх. За баярлалаа яваад манайхан дээр бүгдээрээ сайхан амарцгаараа энэ хоногийн хамгийн сайн сайхан бүх хүмүүс 2026 оны 4 сарын 19-ний сайхан орой байлаа. Баярлалаа..